гараад бит баг. Чи өөрө гарахгүй. Өөрө гарах. Өөрсөө ингээл юм. Тэр нь гоё аа. За, тавгийн дээдээд. Энэ тавгийн дээд дэр энэ байгаа үүсчин Woodman гэдэг байгаа систем. Positive Mongolian Scouting. Энэ Woodman гэдэг компани. Энэ гоё ширээ энэ тавгийн дээд тавгийн юу гэж хэлсэн. Манай одоо үйл ажиллагаа дэмжиж мод боловсруулах гэдэг ч өөр юм хэцүү технологитой ажилт бид хөдөлж чинь нарийн мод одоо чи жоох ингэ нөгөө чихтэй мод ячин гол мод чи хатаад хаграад гатчихдаг юм биш шинсэрч үрчдэг модыг хатаах боловсруулах арга нарийн нарийн тий би яаж мэдээд юм бэ манай мож юм бохгүй аа авч өөр олон жил мож яаж юм аа тэр нь намайг баг бах юм л модтой ноцолтч яадаг тэр мод За найз нь мик нэг шалгаадах юм. Энэ мик чинийх дэ нэг л 1 2. Миний мик л амар сайн ороод. Аа. 1 2. Чинийх болохоор нэг л дутуу ороод байгаа юм шиг санагдаад байна. 1 2. 1 1 1 1. За дахиад тоолдох. 1 2 1 2 1. Одоо орчих шүү. 1 2. За. За хоёлаа эхэлхүү. Амгалах чихрэн дууссан. Дууссан. За сайн байцгаана уу Дөвшөгийн подкаст эхэлж байна. За Дөвшөгийн подкаст энэ удаа Comedy Lab-ийн comedian. За тэгээ дээрэс нь Lab-ийн захирал энэ жил ингэж байгаа юм. Харин ч ингэ жил жил өөрчлөгддөг гэсэн тийм. Жил болгон одоо бүгд төр өөр одоо нэг нэгээр ингэ захирал хийгээд бүгдийн чинь бас челленж واخхой тий. Тийш үү. Тэгээ энэ жилийн одоо захирал одоо Амраа маань орж ирээд байна. За Амраатайгаа эн чинь одоо баг 2-р подкаст. Тийм 2-р подкаст. 3-р дахь. А 3-р дахь нь подкаст байх тий. Тийм нэг амарчинтай нэг. Амарчинтай та хоёр нэг хамт суулсан тий. Тийм. За тэгээд юуны өмнө одоо энэ өдрийн гайхалтай өдрийн минь төргий цагч найшилж гин. Айдс хөөц цайшилж гин. Амар гоё байна гадаа тий. Бүр нар мар найшлаа бүр аюу гоё шүү дээ. За тэгээд өнөөдөр би чамтай юу ярмаар байгаа вэ гэхээр яг үнийг ингээд энүүхэндээ хэлэхэд өгшин нь бол чамаг аюу үнэлдэг. Энэ утгаа юугээр үнэлдэг вэ гэхээр нэг юм дээр чи хитээр бүр ингээд яг байр суурь яг нэг цаг дээр зогсоод байгаа. Юу вэ гэхээр энэ хайрцагнаас гарц сэтгэя гэдэг юм дээр. За тэгээд тэрний нэг илэрлэл нь юу вэ гэхээр би тухайн үед бол Шведэд амьдарч байсан. Данар чи нэг нүцгэн зураг ахуулаад нэг сошиал байтах Монгол даяар нэг боо юм блогцтэй. Тэгэхэд би яг тэнцэнэс юу харж байсан бэ гэхээр манай монголчууд маань болохоор ингээд нүцгэн эрэгтэй хүний зураг харж чадхаа болтлоо сэтгэлгээ нь хайрцаглагдчихжээ гэдэг дүгнэлтэнд би хүрсэн байхгүй. Тэгээ энийг зад татаж энийг одоо бид нар харж чаддаг болгосонд та бүхэнд бол зөв ховдоо бол баярлж байгаа. Одоо бид нар нэг юм нүцгэн эрчүүдийн зураг харах юм бол тэр одоо танаахныг хараад пү па гэжээсэн үе бодох юм бол гэдэг тэр сэтгэлгээ ингээд задарч өгсөн маш их баярлалаа. Тэгэхээр энэ нэг юм хайрцаглагдсан сэтгэлгээний талаар би өнөөдөр чамтай подкаст хиймээр байна. За тэгээд. За тэгэхээр энэ одоо чи энэ сэтгэлгээний энэ талаар нэг өөрийнх нь үзэл бодлыг нэг тийм нэг сайхан тайлбарлаж яриач. Тэг яг би бол зүгээр ингэж утдаг шүү дээ. Ер нь бол хүний тархич өөрөө ингээд байглаасаа юмиг ингээд автоматч болоод идэг. Одоо ингээд ийм л байх хэвээр, тийм л байх хэвээр ерөөсөө ингээд эргэцүүлж бодлогоогөр шууд аливаа асуудлыг шууд ингээд одоо ингэдэл юм чинь тийм ингэжл хийсээр ирсэн шүү дээ. Ийм л байх ёстой шүү дээ гэдэг тийм автоматчлал руу ингээд байн явуулж идэг. Одоо угаасаа тихгүй л бол бас болдгоо юм шиг байгаа юм. Одоо эхэндээ ингээд нөгөө байрны гэрэл яг ингээд орж ирэнгүүт байж идэг. Тэсний нэг өөр байр руу ороод ирэхлээр яг л нөгөө газар ингээд хэлдэг шүү дээ. Нөгөө тарих автоматчлаа эзэн нөгөө хэрэгэ хүсч мүсэт чинь өөрийн одоо ухамсартайгаар биш ухамсаргүйгээр ингээд зарим үйлдэлүүдийг хийдэг болчихж байгаа. Тэгэд нийгэм дээр бас зарим асуудлуудыг бас бид нар тийм болцсон байт юм шүү. Одоо ийм л байх хэвээр. Эрэгтэй хүн бол ийм байх хэвээр, эмэгтэй хүн бол ийм байх хэвээр. Өө ин төр бол бид нар ингэж л байх хэвээр. Нэг юм ингээ олон удаа тавтагдаад ирэхлээр тий. Хайрцаглаад байгаа юм. Тий, одоо ингээл төр бол биднийг л эвэж л байх хэвээр юм шиг үү шүү дээ. Гэл тий. Гэл гүй шүү дээ, ингэхгүй шүү дээ гэдэг л чи чи одоо юу яриад байгаа юм гэл тий. Чи яа дарыг хөдлөхгүй байгаа юм би чи юм өдр гэл тий. Чиний нүлмс нүлмс нь гойждаг ч юм уу. Чи манай дарыг яаж ийна юм чи гэдэг ч юм. Энэ хахад би чи амар чанд дуудаа шүү дээ. Гэдэг ч юм уу. Нэг иймэрхүү байдал ингээ үүсдэг. Тэгэл тэрнээс болоод хүмүүс үгүй яд нөгөө нэг үгүй ийм байх ёстой шиг ёстой шүү дээ гэдгээс нь өөрөөр хийчихэнгүүт ч уу эхлээд уурна. Эхлээд хүн эхлээд ингэ гэдэг юм шиг айд юм шиг.
Яа ч юм. Яад ингэч вэ гэдэг. Тэгснэ айдсан дараа нөгөө уур болж хувраал. Уур нь цаашаа үзэн бодолд болж хувраал. Тэгэл нөгөө сошиал дээр чинь юм бичээл тэ. Энэ хулгайчиг буудчаалээ тэ. Бүүнөрөө тэ энэ бол хаттай ирлээч гэдэг юм яа. Одоо манайхаа чинь нэг тийм сонисон юм ирдэг штэ. Тэгжээш тайвширдаг юм шиг байна. Тэгэл тэгэл нөгөөтгийнхаа ингээд ясны дараа нэх гой болол тэ. Гэл тэ нөгөө нэг нийгмийн дайсан байж тэ нөгөө нэг байх хийдэг юм ин ари өөрөөр хийцээ. Нөгөө нэг чи нэг юу гүлмэрийн аялал гэд нэг хүүхэд байхад нэг үлгэр өгдөгс штэ. Тийм тийм. Нэг хот нь болохоор өндгийг доороос нь авах гэдэг нөгөөтг нь болохоор дээрээс нь авах. Тэгээ тэрний бол байдлаа дээр дай хийдэг. Тэр чинь зүгээр ч нэг үлгэр биш аахгүй. Тэр чинь амар том цаана философи утга агуулгатай. Зүгээр нэг юм хоёр жижигхэн асуудлаас зүгээр л хоёулаа байх хийгээд дадцсан. Тэнгүүд нөгөө хүмүүс арай өөрөөр хийчихэнгүүд эдгээр бол миний дайсан гэж үзээд байгаа юм. Тэг зүгээр хүлээ авчаач та тий. Тэгэхэд чинь тэрийг зүгээр ингээд дайсан маягаар хүлээж аваад тэгэл үзээ хадаа тэгэл сүултээ би бинийгаа алж талах дээрд болж байгаа юм тий. Ер нь дэлхийд одоо ер нь бол бич хамаагаас ингээд урлаг судалдаг тэр дундаа энэ уран зураг судалдаг талаасаа бол айгүй их одоо судалгаа хийдэг юм байна гэсэн дүгнэлтэн тос хүрсэн чинь нөгөө ярьжсэн лекц дээрээс ингээд харахад тэгэхээр тэн уран зургаар дамжуулж дэлхийд ингэж одоо ингэ сэтгэлгээний энэ хайрцагнаас зад татчихсан яг өөрийнхөө энэ уран зургийнхаа салбартаа ингээд ийм юм болсод байсан гэдэг нэг ярьжсэн шүү дээ. Чи тэр талаасаа нэг жоохон мэдээлэл өгөөч. Яг нь ер нь алтгал хэрвээ чи урлагт ч юм уу те ямар нэгэн байдлаар ингээд нийгэмдээ тэргүүлэх хөсчүүл тухайн үеийнхээ сэтгэлгээнээс давж сэтгэж нөгөө хүмүүсийн ийм л байх ёстой гэдэг юм дээр асуулт тавьжиж тэр урлагч яг жинхэнэ одоо тухайн цаг үеийн байдланд дагуулдаг тухайн цаг үеийнхээ хүмүүс асуулт тавьдаг тухайн нийгмийн хилцүүлэхт оруулдаг тийм л юм билээ. Тэгэд ер нь бол цаг үе бүрд тийм уран бүтээлчд байсан тий. Одоо тухайн байнг л хийж ирдэг байсан юм дээр. Одоо жишээлбэл модернизмын үеч гэдэг юм уу тий. Эсвэл бол одоо юу гэдэг нь сонгодог үеийн төгсгөл үе дээр ч юм уу тий. Одоо бидний мэддэг импрессионистүүд тий. За тэгэл сюрреалистүүд ч гэдэг юм уу тий. За тэгэл 1900 оны их үеигээл тэнгууд ч одоо бүр маш олон төрлийн урсгалууд гарч ирсэн. Энэ болгон өөрөө тухайн цаг үедээ ийм л байх ёстой гэсэн тэр хандлагуудад асуулт тавьж байсан. Яагаад ийм байх ёстой гэж? Ер нь шүү дээ хайрцагнаас гарна гэж айгүй их олон хүмүүс ингээд гой гой юмнууд үрд. Ер нь бол ихэнхдээ зүгээр л асуулт тавих юм байна. Ер нь бол яагаад ингэж амьдрах ёстой гэж? Яагаад заавал өнгийг доороос нь тий шонх талаас нь агалах хэрэгтэй? Яагаад нөгөө талаас нь агалах ш болдгүй юм? А болдгүй бол яагаад тий? Юу нь болохгүй болоод болохгүй гоо. Яагаад эмэгтэй хүн уулан дээр гарч болохгүй? Тий. Тэгвэл яагаад урт өстэй ухаан богинохан байх ёстой гэж гэл тий? Тэгэл энэ бүгдэд нэг төгс хариулт байх ёстой. Тэгэл дэрэнд чи ингээд илүү рационалар рационал байдлаар ингээд асуултууд тавьж эхэлж байгаа байхгүй тий? Яг рационал байдлаар асуултууд тавиад ирэх тусмаа нөгөө юмны чи ингээд яг үнэндээ аль талаар нь хаалж болох юм биш гэдэг тэр нөгөө гаргалгаа чинь гарч ирээд тэгээд тэрийгэ дагаад хүмүүс өөрчлөгч байгаа. Би өчтөр нэг гоё кино үзэж байгаад айгүй гоё үг сонссон. Тэр нь юу байсан бэ гэхээр дэлхий өөрчлөгддөг юм аа. Харин хүмүүс өөрчлөгддөг гэдэг. Тэр бол амар гоё үг. Амар амар амар. Нөгөө бас л гээ хүмүүс чамаа хүлээж авахгүй байх гэдэг тэр кино дэр хэлж байгаа байхгүй. Тэгээд нөгөө хүн чинь ингээд амар сэтгэл санаагаар үнцээ үйлжсэн чинь ингээл тэрнтэйг ингээл тэмцэж байгаа байхгүй. Тэгээд нөгөө хүн дээр буцаж ирээд тийм би ч хамтаа санал нэг чинь дэлхийг л өөрчлөгдөв. А гэхдээ хүмүүс өөрчлөгддөг. Ингээд тэгээд амар гоё нөгөө юм гэж. Ямар нэртик кино вэ? Тэр Pose гэдэг нөгөө трансгендер юу? Трансгендер модель эмхтэй ингээд гарсан чинь нөгөө нөгөө хүний чинь трансгендер гэдэг нь мэдчихэд нөгөө агентлууд нь юм цуцлахгүй. Тэгсэн чинь эхлээл амар сэтгэл санаагаар унжсна дараа нь очсон. Уу яагаад трансгендер модель гэж болохгүй гэж тийм бүгд энэ дэр ажиллагаа явуулж байлтай гэж нөгөө хүний ятгаж байгаа тэр үедээ хэлдэг байх. Наадтай санаа нь бас гоё юм байна тий. За одоо чиний хаар одоо энэ 90 оны залуучууд за 90 оны залуучууд ч одоо 30 хүрчлээ. Тэглээ. 2000 оны залуучууд 20 хүрчлээ. Тэглээ. Энэ залуучууд чиний ажиглаж байгаа хэлцээлээ тий. Чиний хаар хэр хайрцаглагдчихэ. А сэтгэлгээ нь өөрчлөгдөж гин үү? Тэ. Яг нь ер нь нэг ийм юм шиг байна. Ерөнхийдөө
тэгэхээр ерөнхийдөө дандаа алдаатай дүгнэлтүүд гардаг. За. Одоо чи бид нар чинь зээд чинэрийн шин гээл те. Бараг л ээ бурхан минь идэрш гэл лаггүй байна гэд. Тэр дунд чи янз бүрийн хүмүүс байгаа. Аа. Айгуу рационалууд нь ч байгаа, залхуу хойргууд, бүр амар бараг жартаа хүнээс илүү хөшин сэтгэлгээтэй хүмүүс байж байгаа дунд те. Сайн одоо техник технологиос зүгээр утас хэрэгэлдэг компьютер дээр сууж чаддаг болохоор л лаг ухаантай болчдөг гэсэн үг шүү дээ те. Янз бүр байгаа. Тэгэхээр ерөнхийдөө үе болгон янз бүр байгаа шүү гэдгийг ойлгох хэрэгтэй. Үе болгонд янз бүрийн хүмүүс байгаа шүү гэдгийг ойлгох хэрэгтэй. Дандаа алдаатай дүгнэлтүүд ихэнхдээ ерөнхийснөөс гардаг. Одоо ингээл 90-ад оныхон лаг эсвэл 60-ад оныхон муу ч гэдэг юм уу те. Эсвэл хөгшчүүд нь уу, залуучууд нь сайн. Эсвэл залуучууд нь хөгшчүүд сайн ч гэдэг юм уу те. Тэр би бол одоо жишээлбэл хөгшчүүд лаг залуучууд жоохон тэнэг гэдэр нэг тийм ерөнхийдөө нэг аац хандлах шин тийм байдаг шүү дээ. Хөгшчүүд байгаа нэг хөндлөх өстой хөгшин хүний үгийг сонсч юм асч гэдэг. Би тэрнтэй бол жоохон сал нийлдэв. Ер нь бол тэнэг хүн хөгшрөөд хөгшин тэнэг л болдог байхгүй юу юм тийм. Төний шин нэг тийм хөгширчөдлөө гэдэг нь ухаантай болчлоо гэсэн үг ерөөсөө биш аахгүй юу. А залууч гэсэн залуу хүн гэдэг нь бас ухаантай байна гэсэн үг биш. Бас биш. Чи үнэхээр сайн юм уншч мэдсэний дараа л одоо тэр хүний ухаантай гэм нөхөөс биш одоо зүгээр залуу байгаа учраас нэг тийм юм хувьсгалж те юмыг шинээр хардаг гэсэн үг шүү дээ. Би бүр одоо 18 9-той мөртлөө бүр угжирцсан, хөгширцсэн тэм сэтгэлгээтэй бүр ингээд хайр цэвэрсэн тэм сэтгэлгээтэй хүмүүстэй зөндөл таарч ирсэн. 50 60-та бараг 70 урж байгаа мөртлөө бүр мангар чөлөө сэтгэлгээтэй те. Хүчи яагаад энийг ингэж хараад байгаа юм бэ? Арай өөрөөр харж болдгүй юм уу гэдгээд намайг хөтлөх ингээд мад тавьжсэн тохиолдол зөндөл гарч ирсэн те. Тэгэхээр ер нь тэр насандаа ч юм уу үйндэ байдгүй юм шиг санагддаг шүү дээ. Надад бол а гэхдээ мэдээж яг ингээд Facebook хэрэглэж юм, YouTube-ээр ингээд зөндөө олон ингээд мэдээллүүдийг авч байгаа учраас хүмүүс юмыг илүү олон талаас нь харж сурж байгаа болов уу? Тэрүүгээрээ бас бусд үеэсээ арай илүү болов уу гэж бодогдож байна. Тийм. Тийм ээ. Ер нь бол наад гэж нь л одоо хэлээд байгаа. Манайхан тэр дундаа яг ингээд харахаар ингээд үе үеэрээ бас ингээ хайрцаглагдцсан яг тэр наснасандаа хайрцаглагдцсан байгаа байдлууд нь ингээд ажиглагтаад байна л да. Тэгээ тэрийг эвдхийн тулд бит өөр одоо энэ контентуудыг яг үүндээ цаат утгаараа бол хийх гэдэг. Одоо ингээд тий. Чи бас нэг сонирхоод үзээрэй. Happy 40 гэд одоо манай төлгөөнийг хамаатай нэг ихч бид багхгүй. Тэгээд өөрөө болвол ингээд бит өөр нөө шивэдэд амьдэрдэг. Тэгээ өөрөө ингээд зураг авч видео хийх айгүй сонирхолтой. А тэгээ би ингээд тоойртай адилхан ингээд блог хиймээр байна. Яавал дээр вэ эдэр гэлгээд. Тэгээ бид тэр ингээд нэг буцах болсон чинь тэрнээс өмнөлхөөс эхэлчмээр байна эдэр гэ. Тэгээ бид тэр ингээд өөрсдийнхөө одоо туршилгаас ч гэдэг юм мэддэг чаддаг юмнуудаа хэлээд тэгээ өнөөдөр одоо Happy 40 гэдэг нэртэйгээр влог хийгээд эхэлсэн. Өөрөө 40 таахгүй. Ямар гоё юм. Тий. Тэгээд одоо тэр доорногоо үзэгчэд 40 таа усууд тэр одоо тэгээ ани өөрөө жирэмсэн байхгүй. Одоо төрөх гэж байгаа. Тэгсэн чинь тэнд юу явж гинөө гэхээр 40-төв байгаа монгол эмэгтэйчүүд нэгдүгээр хүүе оогийн ингээд жирэмсэн бол одоо төрөх чинь тэгвэл би ч бас төрж болох юм биш үү? Нөгөө нэг хайрцаглагдсан сэтгэл одоо 40 хүрсэн би төрөхгүй гэсэн тэрийг ингээд өгөөсгээ гараад ир чинь дээрэс нь заавал энэ влог ч гэдэм юм уу энэ онлайн орчинд залуучууд хийх ёстой гэж бодоод идэг. Тэгтэл манай оогийн ч тэрийг эвдчих жоох байхгүй дахиад 40 дүнгууд болно штэ гэдэг юм ийм гаргаад ирчих. 40 битгий 50 60 хүн. Тийм. Тэгээ одоо энэ дээр юу яриад байна вэ гэхээр одоо энэ дээр ингэж байгаа. Тэгээ ээжийг дөлгөнөгийн ээжийг тэгээд манай дөлгөнөгийн ээж одоо насыг хэлж болов 60 таах. Тэгээ би ээжийг гэдэг байх. Ээжээ дөлгөнөгийн төр хоёлаа яриад. Та одоо энэ онлайн дээр контентийг битүүр туслая. Та заавал 60 таа уусууд ингэ заавал хүүхдтэй хүүхдтэй хараа гэртэ байх ёсгүй шүү дээ. Чи гадуур явах хэвээр гой уурцлах хэвээр энэ дээр юм хий гэв. Тэгээ энэ сэтгэлгээг л өөрчлөх юм яриад байгаа байхгүй. Тэгэхээр яг энтэй адилхан комеди лабийнхан залуучууд болон бидний одоо комеди хор дамжуулж сонгосон энэ урлагийн чиглэлээр дамжуулж бидний сэтгэлгээг энэ хайрцаглагдсан юмыг юу юуг өөрчлөлт байна вэ? Юу юуг өөрчлөхийг зорж ийн та бүх. Яг нь манай комеди болгон тус тустай өөр өөр бах. Зүгээр яг нь ерөнхий нэг юм нь бол ингээд комеди гэдэг юм урлагийг ингээд харуулж байгаа шүү дээ. Тэгээд хүн болго өөр өөр тустай өөр өөр гэсэн ингээд бодож авдаг юм юм таа байдаг болов уу гэж бодож байгаа. А тэгээд яг мэдээж энэ комеди урлагч шин зүйл учраас тэр төргөнг ингээд нийгэмд ингээд шин уур амьсгалтай шин юм оруулаа. Хүмүүс ингээд одоо илүү ингээд
стендап комеди гэдэг юм байд юм байна. Хүмүүс ингэж үздэг юм байна гэдэг гэдэг харж байгаа. Ерөнхийн нэг юм баа. А хуу хүн бол тустай байх хэрэгтэй. Өөр өөр тий. Одоо чинь манай тулгаа илүү ингээл одоо хотын амьдралын тухай ядаж дээшээ явахаар бол дээшээ дараа доошоо явахаар бол доошоо тархдаг гэдэг лифтэр явах мох тий. Тэгэл манай төг бол чи нар гэрийнхаа тухай за манай хануу бол ингээл одоо юу гэдэг тий. Одоо хүмүүсийн харилцааны тухай ч юм ингээд ян зүрээр л байх ах. А миний хувьд бол яг ихэнх тохиолдолд хүмүүсийн байг давтагддаг өдр болгон хийдэг тэр зүйл нь ихэнхдээ бидний тэр нэг хайрцагтай зэр сэтгэлгээр орж. Жишээлбэл бид нар одоо миний нэг ярьдаг жоог гэдэг нь нэг очер захих гэдэг тийм. Монголоос өөр газар байдаг. Гэхдээ бид нар хизээч тэр тэгж бодож байгаагүй. Бодчих. Энэ ер нь зөв юм болов уу буруу юм болов уу гэж хизээч бодож байгаагүй байхгүй. А тэр комедигийн хамгийн гол юм чинь бидний өдр тутам болдог юм арай өөр өнцгөөс нь харуулах нь чухал байна. А гэтэл яг үүндээ Монгол магадгүй мэдгүй Оросд хүртэл очер захих гэдэг соёл байдаг шүү дээ. А гэтэл Монгол байдаг. Тэгэд энэ соёл чинь өөрөө яг үүндээ аюу тийм бүдүүлэг юм байгаа байхгүй тий. Хүний ажлыг хүндэтгэхгүй, бусдыг өөрөөсөө тийм дор үзсэн тий нэг тийм сонир байдал. Тэгээд нөгөө нэр очерлуулж байгаа газар нь ч гэсэн гэдэг ч юм уу тий. Энэ дээр ингээд нэр яагаад вэ гэдэг л тэр бодол төрж байгаа байхгүй. Тэр чинь л хамгийн чухал. Юу нэг юм л альваа сайн юм ч байсан тий. Муу зүйлч байсан хүн яагаад би энийг ингэж хийж ийнэ гэж бодохгүйгээр тэр хийж явах тэр мөчтөл хүн ингээ хайрцаглагдчихэд гэж байгаа. А гэхдээ бас нэг юм байна. Хүн бүх юмд хайрцаггүй гэж байхгүй. Одоо ингэ мэдээж хүний тархич ингээ автоматжуулдаг тэр системээр ингээ автоматжуулаад явна. А гэхдээ нийгэмдэр болж байгаа том асуудлууд, өөрийнхөө амьдрал шийдэж байгаа том асуудлууд дээр хаяач гисэн асуулт тавиад үзчих хэрэгтэй. Баян хийгээд байгаа юм дээр. Тий. Бүр онцлоод яагаад энийг би Тий, яагаад би ингэж байгаа юм болов? Би яагаад энэ дээр ингэж хандаад байгаа юм бэ гэдэг дээр асуулт тавьж үзчих. Энэ нийгмийн асуудлууд төр ч гэсэн. Тий. Яагаад монголчууд нүү дэлхийн энийг буруу гэж үздэг хад бид нар яагаад ингэж зөврөөд байгаа юм? Хүмүүсийг ялгуулж харьцаад байгаа юм бол. Тий. Одоо тий. Яагаад бид нар муусаа хужаа нар гэд ингэж байгаа юм бол? Хятад хүн яг яадсан? Яг надад яг ямар буруу юм хийсэн бол? Тий. Яагаад би ингэж хар харстай болохгүй хүмүүс үгүйж чадахгүй байгаа юм болоо. Яагаад би эмгэгтэй хүн гэхлээр л ингэж гар хүрх гээд идэх юм бол? Тэ? Би яагаад бусад хүмүүсийг ингэж юм? Яагаад зөвхөн энэ даргаын л зөв юм болоо? Тэ? Би яагаад энэ даргал хэлж байгаа зөв гэж бодоод байгаа юм болоо? Гэт нэг асуулт тавихад тэр л үуч айгүй чухал юм шиг. Тэгээд хэрвээ тэгэж байгаад ингэж өөртөө асуулт тавиад идэх учраас бүх юм дээр тэгэж асуулт тавиад сурчна. А энийг critical thinking гэж хэлж байгаа. Critical thinking буюу манайхан бол шүүмжилт сэтгэлгээ гэж ярьдаг. Яг үндэ шүүмжлэх хэрэгсээ биш. Зүгээр асуудлыг арай өөр өнцгөөс л харах юм байна. Түүнээс биш одоо ингээд бүх юмыг одоо муулалтай оо муу тэнийг ноош буудаж алмал. Энэ бол critical сэтгэлгээ биш. Зүгээр л юмд асуулт тавьж хандах. А багш ингээд ярьчлаа. Багшийн энэ ярьсан ягаад зөв гэж гээд ингээд асуулт тавих энэ сэтгэлгээний хэм маягийг л critical thinking гэж хэлдэг байхгүй. А комеди урлаг энэ хүмүүст энэ critical thinking л хүргээд байгаа. Critical буюу асуудлыг өөр талаас нь харах. Шүүмжлэх хэрэгсээ биш шүү дээ. Асуудлыг арай өөр талаас нь харах. Шүүмжлэх гэх хэлдгээр бас хайрцаглаа. Харин шүүмжлэн гэхэлэр чинь л одоо нөгөө буруу зүгөө шүүмжлэн шүү дээ. Манайх гэж өөр юм. Манайх нэг хамгийн сайн хийдэг юм биш шүү дээ. Оо наа чи буруу л гэдэг чинь. Уу яг яагаад буруу юм бэ гэдэг чинь л critical сэтгэл гоохгүй. Буруу гэд оо наа чи шал тэнэг юм бэ гэдгийг хэлчихвэл хин ч чадна шүү дээ. Ямар ч тэнэг Наа чи шал тэнийг юм ингээд хэлчих чинь. Наа чи буруу гэд хинч хэлчих чинь. Наа чи зөв гэд хинч хэлчих чадна. Энийг ингэх ёстой гэд хинч хэлчих чадна. А яагаад энийг ингэж хийх ёстой гэж? Яагаад энэ буруу гэж? Яагаад энэ зөв юм бэ? Яагаад чи энийг зөв гэж бодоод байгаа? Яагаад чи энийг буруу гэж бодоод байгаа? Гэдгээ үндслэлтэй тайлбарлана гэдэг чинь л өөрө критик сэтгэл байхгүй. А ингэж сурах юм бол л манай үндэстэн илүү хөгжин, илүү хэрсүү бол хүмүүс сүлүүд аягүй хэрэгтэй байгаа шээ. Бүгдээр нэг жоох хэрсүү болё. Ингээл нэг хүн юм ярихлээр ингээл дагаал ханараал гүдэг тий. Одоо энэ вирусн төр чигсэн амар том харагдчихжээ шээ. Одоо би сайн жишээ ингээл Тайландд байж байгаа байж байгаа хэрэг л дээ. Тэгээ намайг байхад 30 хүн өвдөцсөн байсан. Одоо ч гэсэн одоо бол тэр хүмүүсийн тоон багсаа идгээд явж байна. А одоо манайх шиг ингээл бөө юм болол толгойд рүүгээ барайл гүгээл сенсацлал тий
яанаа гэл ингэж байгаа юм ерөөсөө. Маш тайван Бангкок зүгээр явдгаар явж ийн ажлуудаа хийдгэрээ хийж ийн ингэ явж ийн. А гол нь тэрэндээ илүү рационал хандаад нөгөө хүмүүс нөгөө гамшигын үеийнхаа юмыг яаж хийх вэ гэдэг л. Сүүлд жишээ нь цагаан сараар ингэ хөл хориод өгчөд яг дуустдаг өдөр нь дахиад сунгалаа шүү дээ тий. Тэгэд яг яагаад сунгав гэдэг асуултанд хэн ч хариулж чаддаггүй шүү дээ ерөөсөө. Тэ хөл хорио сунгаж байгаа бол илүү аюултай нөхцөл байдал үүссэн учраас сунгаж байгаа. А дэглэмээ илүү чангаруулж байгаа яг тэр өдөр. Одоо нөгөө фитнес мэднес ажилтдаг гэсэн бүгдийг хааж байгаа байхгүй. Яг ямар үндслэлээр тэ тэр дэглэмийг чангаруулваа. Яг ямар үндслэлээр хөл хорийг сунгаа гэд асуух хэн ч мэдэхгүй. Сэтгүүлчд нь ч тэрийг асуугаагүй. А тэгсэн мөртлөө би Twitter дээр тэгээд илүү рационал байдлаар ингээ асуугаад хүмүүслэгдэад хүмүүс зүгээр орж ирээ зүгээр торомжилж байгаа. Тэгээд яг нэр яагаад энэ хүн энэ талаас нь харсан юм бол тэргээд ерөөсөө бодохгүй байхгүй. Тэгээд тэр айгүй чухал. Тэгээд ерөнхийдөө нийгэмд ийм асуултуудыг тавиулаад ингээ доромжлуулж исэн ч гэсэн адлуулж исэн ч гэсэн асуугаалх хэрэгтэй юм шиг хүмүүсээс. Тийм. Ерөөсөө юу бод? Зогсож болохгүй. Тэр нь би угаасаа буруу юм хийгээгүй. Би ингээд хүмүүсээ зүгээр л асуулт асуусан шүү дээ. Асуултных нь төлөө тийм. Яг яагаад ингэсэн бэ л гэдэг л асуулт шүү дээ. Түүнээс би одоо коронавирусыг дэмцсэнгүү хүн амьтан олон үхээсэй гэж бодсонгүү тийм. Зүгээр л яагаад гэдэг л асуулт авсан юм байна. Тийм. Тэр аюулгүй хол юм лээ. Бид нар энэ өөрсдийнхээ энэ амьдралд энэ хийж байгаа үйлдэлтэй одоо энэ гаргаж байгаа характертай энэ яа усгэр ихэлсэн олон асуултуудыг дандаа л асууж явах хэрэгтэй юм шиг байна. Яаж тийм. Асууж чад тэгжээж энэ өөрөө яг бодит юм руугаа илүү ойртож очих юм болоо. Зөв өнцгөөс нь харж чадах юм болоо. Энэ бүгдийг нөгөөний хайрцаг гэдэг хайрцаг буюу одоо нөгөө ингээл ёстой гэдэг бид нэр ухамсартайгаар бодлогоор хийгээд байгаа тэр юмудаа л илүү задлж харах тий илүү сайжруулах илүү одоо ухаалаг болох тэр алхамлуугаар ойртон. Тэгээд тэр чин одоо нөгөө түрүүний урлагч гэсэн яг тэр ихгүй чинь нөгөө хоёулаа энэ ярыг урлагаар хэлсэн шүү дээ. Тэр чин бас яг тийм ягаад урлаг заавал ийм гоё төгс төгөлдөр явах хэвчтэй зүгээр урлагаар бид нэр зүгээр мессеж өгч болтгүй юм тийм хүмүүс юм ойлгож философик тайлбарлаж болохгүй юм урлагаар заавал нэг хүнд ингээд нэг юм гоо сайхан байхаас илүү зүгээр ингээд хүнд философи тайлбарлаж байгаа урлагч зүгээр нэг юм гоё сайхан харагдтахаас илүү зүйлийг хүнд өгч болтгүй юм уу гэдэг л асуулт шүү дээ яг үнэндээ бол тийм За би яг чиний сая сүлийн ярьсан яриад ороод би асууж яж гэсэн юм байна. За нэг юм бас байна. А за үзэл бодол бол ингээ чиний хувьд бол чи өөрөө энэ дээр бол батцогсоо. Өөрийнхөө хийж байгаа ажиллараач тэр за өөрийнхөө хэрэгжилж байгаа платформороч тэр өөрийнхөө үзэл бодол дээр айгүй үнэн чи ингээ зогсоод байгаа нэг ажиглагдаад байдаг. А охинтой тий? Охин охиноо яаж хүмүүжүүлж Яг энэ талыг яаж ойлгуулж юм? Одоо бүр багаас нь л ойлгуулж энийг суурийн тавих хэрэгтэй зүтэй. Тий. Одоо ч манай хүн гуравтай дөнгөж хилдэл орж байна. Дөнгөж хилдэл орж байна. Тэгээд би чинь нөгөө янз бүрийн нөгөө хүмүүжлэлтэй холбоотой сүлүүний юмнууд аягүйхан уншиж байна. Ганхны юмнууд аягүйхан уншаал. Тэгээд энэ нөгөө хүүхдийн хүмүүжлэлийн тархины үйл ажиллагаатай бас аягүй холбоотой юм шүү дээ. Ямар ямар нөгөө бодисууд ялгарх гэхээр хүүхэд нь ууралдаг байдаг. Тэгэл ямар сэтгэл зүйн асуудлуудд ордог. Тэр сэтгэл зүйн асуудалд орохлоор яадгүй маадгүйгээд аль болох нөгөө шинжлэх ухаанч байр сууриас амтах гал нөгөө л бас дахиад ингээл ёстой хүүхдийг одоо багаас нь одоо ингэж явах хэвчтэй тэгж явах хэвчтэй. Одоо чинь нэг эрэгтэй хүүхдийг ингээл уйлж болохгүй болохгүй өдр гэдэг шинтэ гих мэдчлээ. Эсвэл ингэ энэ ёстойнуудаар хүмүүжүүлж гэнэ үү? Энийг эсрэг хүмүүжүүлээд байна уу? Ань аль болох тэр нөгөө ёстой гэхээс илүү тэр ёстой зөв юм уу буруу юм уу гэдгийг ингэ дандаа чеклээд юм л та. Зарим зөв байж магадгүй шүү дээ. А гэхдээ зарим нь бас ёстой гэд буруу бас байж магадгүй шүү дээ. Тэгэхээр тэрийг ингэ шинжлэх ухааны маягийн зүйлүүдээс одоо их сурвалжуудаас чеклээд яваад байна л та. Одоо хүүхдийг бол сахиг уттай байх нь зөв юм байна. А гэхдээ яаж зодох юм уу? Эсвэл нөгөө хайлах юм уу? Цэрлэл шүлэг юм уу? Цэрлэл юм уу? А эсвэл бол илүү өөрөө өөрийнх нь хариуцлага дээр дулгуурсан. За миний охин өглөө чи хоол идэхгүй гэдэг шийдвэр гаргасан учраас тэ нэг цагийн дараа өсөөд байгаа маа. Тэгэхээр миний охины одоо шийдвэрт чи өөрийнхөө шийдвэрийг гаргасан учраас чи хэрвээ дараа өглөөнийхөө хоолыг идэхгүй юм бол идэхгүй бол дахиад өсөх нь шүү. Хоёулаа одоо өдрийн хоол хүртэл уучлаарай гэж тийм үү тийм. Тэнгүүц нь дараа нөгөө хөвч
өглөөнийхөө хоолоо идэж эхэлж байгаа байхгүй тийм бэлэнэд ч тийм а тэр хүүхдүүд чинь ингээд загинж магнаад зодч мод ч юм уу зодж байгаа хоол моол өндөрлөж тийм тийм биш а гэхдээ би одоохондоо тэр аврыг хэрэглэв би нэг дөрөн хүр үржиж юм лээ одоохондоо нөгөө асуудлыг нөгөө боддоор ингэж рационалаар ингээд нөгөө зүв буруу ингээд бодох тэр нөгөө юм нь арай хөгжиж амжаагүй одоо зөвхөн нөгөө нэг юм эмпирик маягаар ингэж таньж мэдгэл үйл ажиллагаа явж байгаа учраас бас тэр тань мэдгүй үйл ажиллагаанаас нь ахтцсан хүмүүжлийн арга бас байж болохгүй шүү дээ. Тэгэхээр би нэг дөрөн мөрөө хүрээд хоол моол идэхгүй байнгут нэг тийм арга хэмжээ. А одоо олвол одоо өстэй ялцчихгүй нөгөө жоохон байгаа учраас тэгээд ерөнхийдөө гарынх нь аясаар. Гэхдээ нэг ихний ээж нь одоо дөрөн бол дөрөн одоо цаавал гараа угаа гэдэг ямиг суулгаж эхэлж байна одоо ах өндөр тий. Хэрвээ гараа угаахгүй бол хоёул ороод тоглоомоор тоглохгүй. А хоёрт нь тоглоомоо хураана гэдэг юм үсгэж байна. За хэрвээ тоглоомоо хураан гэвэл тоглоно. А хураахгүй бол тоглохгүй. Гэдэг нь тийм. Чи тэрнээс өмнө бүр ингэж гэр орон чинь ингэж бүр амар зүгээр хоёр дахь тайнд нэрэгдсэн юм шиг хэлсэн. Тэгээд одооноос ингэж бүх тоглоомнууд хурааж байгаа яг ингэж цэгцтэй тоглоулж сургаж эхэлж байна. Гэх мэтчлэн ингэж иймэрхүү байдлаар хүмүүжүүлэх арга барил явуулж байна шүү дээ. Тэгээд нөгөө жоох ингэж ер нь хүүхдийг ингэдэг гэнэ. Ерөөсөө нэг тийм хинч намайг хамгаалахгүй гэдэг тийм мэдрэмж юус төрүүлж болдгоо гэнэ. Тэг юм бол хүүхдүүд ингээд илүү ингээд өөрийгөө ингээд хамгаалах тийм нөгөө юунд хөгчөждөг гэнэ. Одоо манайхан зэрэг тийм ярддаг шүү дээ. Энэ хүүхэд бол айгүй тийм бие даац хүүхэд мөн. Тэгэхээр тэр бол бас жоохон дэмий гэдэг чинь тэгж л дүн хүүхэд нөгөө илүү юмнд рационалаар хандгасаа илүү ингээд айц дээр тулгуурч ханддаг болчтдаг гэнэ. Юмнд ингээд ер нь аа одоо ер нь жоохон тийм хашир болдог. Нөгөө эрсдэл хийхээ болж эхэлдэг. Тэгээ эрсдэл хийж шинэ чаленжтэй тулгарч шинэ юм мэдэж авах гэхээс илүү аль болох бүх юмыг ингэж өөрөөсөө холдуулж тээ. Тэгээ тэр нь тэгээд том болох тусмаа бас нөлөөлдөг. Тэгэхээр аль болох би чамтай хамт байгаа. Тэгээ бидний хай, бидний санаа зов. Бидний санаа зов. Аа хийгээд үз. Аа үзснийхэн дараа тэрэн дээр нь дүгүүлт яриа хийдэг ч юм уу. Тиймэрхүү байдлаа. Тэгээ сүүлүүд айгүйх үлгэр сонсдог болчиход байгаа юм аа нөхө. Ерөөсөө би анх ингээл гой үлгэр ярьж өгсөн юм гэл амир ботлох юм гэсэн хэрэг. Одоо бол үлгэрээсээ жоохон залхаж эхэлж байна өөрөө. Нэг оройд 3-аас 4 үлгэр ярьж. За одоо болио 4 4 үлгэр ярьчлаа шүү дээ. А үлгэр ярьдаг гэдэг. Гих мэдчлээ ямар хөлий. Ямар гоё юм бэ. За төрөө насоо хийжээсээ асуултаа санчлаа. Хоёлоо нэгэнт л юм хайрцаглагдсан сэтгэлгээний талаар ярьж байгаа учраас а одоо бидний тэр дундаа энэ шинэ үеийн залуучуудыг ингээд хамгийн хайрцаглаад байгаа зүйл нь зөвхөн миний ажигласнаа. Энд дэр чи санал нэгтгүү гэж би чамаас асуух гээд байгаа байхгүй. Миний ажиглагдсанаа нэгдүгээр энэ хүүхдүүдийн одоо дөнгөж шинээр төрж байгаа юм чи ямар ч юуч тогтоог байгаа шүү дээ цаган цаас. Энэ бүгдийн сэтгэлгээ болохгүй ёстой гэдэг зүйлээр хайрцаглаж байгаа усуд нь нэгдүгээр эцэг эхчүүд бөгөөд эмээ өвгөнөр байгаад байгаа юм болов уу? Би ажиглагдсан. Ажигласан. За одоо нэг жоохон том болоод насан турэд ингээд нэг өсвөр нас руугаа ороод ирэхээр энэ шашин энэ мохор сүсэг энэ бүгд энэ сэтгэлгээг бас ингээ хайрцаглаад байгаа юм болов харах өнцгийг нэг яг энэ өнцгөөс л харах хэрэгтэй энэ мохор сүсгийн өнцгөөс л харах хэрэгтэй энэ шашинлаг өнцгөөс л харах хэрэгтэй гэдэг юм хайрцаглаад байгаа юм болов гэж би бодсон. А одоо ингээд бидний насан дээр одоо ингээд 30 гараа 40 руу ингээд өхөөд ирэхээр нийгмийн энэ байдал нолонх массын энэ байж байгаа байдлаас бид нар бас өөрхийг харах өнцгөө хүмүүс ингэж бодоод байгаа юм чи нэрээ чи юм болов тий. Одоо ингээл чи нэг шин юм ингээл хэлээл ингэнгүү чи хүмүүс тэнц чи ингээл доор нь ингээл чамааг үзэн ядаал тий чамааг ингээл ирэнгүү хүмүүс ингээд байгаа юм чи нэрээ чи тийм болов. Одоо яг ийм юм дээр бид нар ингээд нэг тийм хайрцаглагдах гэдэг юм шиг надад санагдаад байгаа юм. Тэр энэ тал дээр чи нэг өөрийнх үзэл бодлыг хэлээч. Энтэй санал нэгтгэх үү? Тий, нэгтчихэ. Угаасаа ингээл альч нэгэн дээр ингээл нэг мухур сүсэг мүсэг тэгэл масс сэтгэлгээ байдаг. Тэгэд би зүгээр тэгж удаж тал багаас нь хүүхдтэй нэг юм асуулт тавьдаг сэтгэлгээг суулгачих хэрэгтэй юм шүү. Бүх зүйл миний зөв гэл хэлэл эхлэх юм бол тэр хүүхд чинь ингээл одоо оюуны залхуулд орж эхэлж шүү дээ. Би бодох шаардлагагүй. Аа ууж миний өмнөөс бодох хэвээр гэдэг л тэр сэтгэлгээ сууж эхэлж шүү дээ. Тэгэхээр багаас нь хүүхдээ үгүй ээ. Миний зөвч байж болно, буруу ч байж болно. А гэхдээ зөв буруу байж болно гэдэг нь тодорхой ийм
сэтгэлгээний хэм маягаар гэдэг юм уу, иймэрхүү одоо оюун дүгнэлтэн дээр суурилдэж шүү миний хувьд. Тэ аавынх нь хэлж байгааг заавал факт чек гэж байгаа. Аав хэлж байгаа гэдэг юм бол за факта ийм юмар надад 3 их суулжаас авдаг шүү өдр гэ, тэ. Факт гэж ийм их хэлдэг юм лээ өдр гэд. Гэтэ мэдээж жоохон хөвгдөхээс илүү нөгөө том болгоцсон ингээд хөвгд хүндээ нөгөө хөвгдтэй зуршил болгочих хэвээр юм шиг байна л да. Тэх юм бол нөгөө хөвгд чи ингээд том болоод бүх юм ингээд нэг дагажгүйгээл тэ сандраал ингээл хүн болгоо ингээл ингэж байгаа юм чи би ингэчихээл дага хоноос дахад гүйдэг ш бүх юм ингээд ухаалгаар ингээд харч чаддаг юм болохгүй ягаад бид нэр ингэж байгаа тэ үнэхээр энэ мэдээ нь үний юм уугүй юм тэ за маск зүү гэдэг энэ хаана ямар ямар их сурвалжтай маск зүү гэж байна гэдэг нь гүйд ингээд харамт уу дэлхийн эрүүл мэндийн байгууллага чи илүү гараа гараар чи энэ чинь дамжиж тим биш тээ илүү тэрийг санал болгосон биш тээ а тусцсан болох юм бол маск зүү гэдэг ч юм уу тэ гих мэдчлээ ингээд ё фактуудаа ингээ чеклэд явчихгүй тий. За гамшигын үед тэгвэл ямар арга хэмжээ авах хэвстэй юм. Оо гамшигын үеийн арга хэмжээ нь ч стандартчлагдсан байх хэвстэй юм шүү дээ. Аа. Ягаад энэ засгийн газрын хүмүүс ямар ч стандартын бүс шийдвэрүүд гаргаад тий. Эдгэргээд ингээ нөгөө асуултууд ингээ тавиад сураад нөгөө факта чеклэд хэлэхгүй тий. Аа тэнгууд факт чеклэлсэн чинь асуусан шүү дээ. Өө наад гаргаад байгаа шийдвэр хүч нь стандартын чинь дагуу юм уу? Гамшигын ямар байдал тулгарчад тэрнээс зурсан ямар стандартын үйл ажиллагаанууд явуулдаг юм байна. Эсвэл зүгээр цээжний бангаараа сэнхэл хөдөлөөр чинь олон таалагдах сонгуулийн шоу хийгээд байгаа юм шиг үстэй. Өдр гэдэг нэг асуултууд чинь ингээд гарч ирж байна шүү дээ. Тэгэхгүй ингээд нэг багаас нь ингээд явуулчихсан чинь нөгөө эцэг хэл зүг гэсэн бол өө дарга нарын зүг. Өө энэ хүмүүсийн хэлж байгаа зүг ингээд өөрөө бодох шаардлагагүй бусад хүмүүсийн тарихаар дүгнэлт гаргаад байгаа юм. Эн чинь л өөрөө жинхэнэ нөгөө одоо жинхэнэ аюултай одоо нийгмийн одоо хорлдог. Тэгэл одоо нэг би сүулт бас айгүй хэцэн ингээл хүмүүсийг дагаад хуулраад тахлаар ингээд хаус байдал одоо тодорхой хэмжээний гамшигын нөхцөл байдал үүсэнгүүт хаус байдал үүсдэг. Одоо ингээд бүгд л тийшээ дагаад гүхлэр бүгдээрээ тийшээ дагаж гүгэл тэр дунд хүн амьтан гიშгэгдчих юм уу эсвэл бол үнэндээ гарц нөгөө талд байна уу маань уу тэр хамаахгүй. Тэгэл тэрийг дагаж гүгэл жинхэнэ нөгөө голомтор нь гүгэд орчдөг юм уу те. Гамшигын үед бол хүн одоо рационал байдлаа гэх юм уу те. Энэ нөгөө оюунлог байдлаа хадгалж үүдэх нь хамгийн чухал гэдэг нь эмоцн дээр суулгах гэдэг. Тэр шашны асуудал дээр ч гэсэн тийм. Тэ? Бидний дараа амьдрал байгаа. Тэ? Эсвэл бол энэнд итгэх юм бол чиний амьдрал гоё болно гэдэг. Тэрэнд юусэн асуулт тавихгүй. За чи гэрээс нэг юм ногоон зүйл гаргаа хийчих юм бол миний амьдрал сайжирна лээ. За чи яг амьдрал сайжрах тэр ногоон зүйл гаргаж хаях хоёрын хооронд ямар шалтгаан толгой байгаа юм бэ? Тэрийг юу гэсэн бодохгүй. Тэр ногоон зүйлийг гаргаж хаянгууд хүмүүс юм худалдаж авах хоёрын хооронд ямар яг рационал холбоо юм аа гэдэг их ч нөгөө хүмүүс чи харахгүй шууд нөгөө хүний тарихаар энэ хүн хэлж байгаа учраас зүгэлгээ бодчихж байгаа хэрэг. Тий. Нүг хэрсүү байна гэдэг чинь тэр шүү дээ. Яагаад энэ хоёрын хооронд ийм холбоо үүсээд байгаа юм бэ гэдэг л мэдэхгүй ойлгохгүй. Тэнгүүт л нөгөө нэг мөхөс үсгэн юм байдаг. Нөгөө нэг массын сэтгэлгээ гэж л яриад байгаа тий. Ойн олуулаа ингэж удаадаг учраас зүг байгаа хөх гэд тэр нь дахиад нөгөө квестчн хийхгүй байхгүй яагаад энэ хүмүүс ерөнхийдөө ихэнхдээ олон хүмүүсийн сэтгэл бодол гэдэг нь дандаа сэтгэл хөдлөлтөөр тулгуурлагддаг айц эсвэл маш их баяр хөөр эсвэл үзэн ядалтан дээр тулгуурлагддаг ихэнхдээ тулгуурлсан шийдлүүд байдаг. Джон Стюарт Милли On Liberty гэдэг хэсэг байдаг л да 1800 оны үеийн тэр нь тэр хэсэг дээрээс харж байхад ингээд ерөнхийдөө ингээд олонх Юу нэгэд олуулаа цуглуурцсан бол ихэнхдээ гэхдээ мэдээж үргэлж биш л те ихэнхдээ л сэтгэл хөдлөлтөөр тулгуурладаг шүү те ихэнхдээ л их баярлсан их ууралсан те нэг тийм хайр маяр те нэг юм ингээл сэтгэлийн хөдлөх юм ярих юм бол нөгөө олох чинь ингээд дагаа хуйлэрчдэг тэр хуйлэрлууд ихэнхдээ буруу шийдвэрүүд байдаг шүү. Ихэнхдээ яг л бид нар ингээд ууралцсан үед шийдвэр гаргалтад дандаа л буруу шийдвэр гаргасан байдаг шүү, тэ. Уураллал ихнэр л ууралж байна гэдэг чинь сэтгэл хөдлөл гарцсан байна л гэсэн үг шүү. Ууралж байгаа л ихнэр л угоо нэг үг хэлцдэг. Шингүү болвол тийм ийм. Аа тэгээ яг ингээд уураа дараад бодонгүй яг үндэ тийм биш үү. Зүгээр л тэр хүний гомдохын төлөө хэлцсэн байдаг шүү, тэ. Зүгээр л гомдохын тулд тэр хүнд тийм үг хэлж байгаа. Аа тэгээд эсвэл хит баярлцсан үедээ, тэ. Аа тэр үр зүг хамтан дайлал яваад Тэг. Уг нь нэг сайхан шагнал төрийн одон медаль авсан. Тэгсэн чинь нөгөө одон медалаас хэдэн зуун сая төгрөг дахин илүү сайхан найр ийцсэн. Сууж идэг. Тэгээ нөгөө
сүүлдээ нэг ганц тэмдэгтэй мөнгөгүй газардаг. Гэх мэт ч нэгээр баярлах, уурлах, үзэн ядах тэ энэ сэтгэл хөдлөлүүд төр энэ мас гэдэг юм чинь дандаа тийм дэр. Одоо сая ингээл коронавирус энэ төр айц вирус айц ямар ч тэр айц давтцсан хүмүүс төр ямар ч юм рационал юм яриад орж ирэхгүй байхгүй. Хүлээж авах. Чи яагаад вэ? Монгол эвгүй байдалд дэлхийн юм байна шүү дээ. Чи яагаад хүмүүс ингэж байгаа юм бэ гэж ингээд орж ир. Тэгэл тэр хүнээс уучлаарай та энэ ийм юм ямар их сургууль дээр тулгуурж яриад ингээд асуухад чи юун их сургууль муу жаадаг. Ийм үед чи бид нэгдэх хэвээр ингэх хэвээр зөв юм хийж яанад хүмүүс чи ингээд ярьж байгаа. Тэгэхээр ийм тэгэхээр хамгийн гол нь багаас нь юмд асуулт тавьж илүү ухаалагар хүмүүс хардаг тийм л болох. За арай халуун байна. Би цонг хонголгочгүй яах вэ? Гайгүй шүү дээ. Би чинь жоохон бэрэг юм болох. Би жоохон цонг хонголгочээ тий. Аа, наах чи яг зөвлөдөө. Би наах та чинь аюуг санал нэгдэдгий. Ер нь болоод ингээд чи бит хоёрын энэ үзэл бодол ингээд нэгдээд байгаа учраас чамтай ингээд подкаст хийсэн ингээд юм яриа суусан чи аюуг сайхан ингээд цаашлаа ингээд хөврөөд ээдгэл та. Тэгээд энийг сонсож байгаа залуучууд за эмгтээчүүд ч байсан болно. Ер нь яг битэрийн ярьж байгаа энэ өнцөг, энэ асуулт, энэ бүгд төр тав хүн өөрсдийнхөө бодлыг нэг нүг бас хуваалцараа комент хэсэг дээр. Би ингэдэж шүү дээ ер нь подкаста цаашаа шеэрлэж ер нь гойдгүй. Зүгээр л өөрсдийнхөө үзэл бодлыг хуваалцаач. За шеэрлэх нь бол тэр хүний өөрийн хувийн асуудал цаашаа энийг хуваалцаад явна уу. А энэ дээр л гол нь үзэл бодлоо битэрийн энэтэй санал нэгдэж гэнэ үү? Миний энэ гаргасан өнцөгтэй санал нэгдэж гэнэ. Нэгдэхгүй байсан ч болно. Тэгвэл нөгөө нэг асуудал яа? Тэг. Гэтгэл байгаад байгаа байхгүй тийм. Яг наатхан дээр чинь бас нэг ер нь хүн төрөлхтөй ингээд одоо баг нэг за яг хаа чулуун цэцгийн үе мэс гараад нэг жоох юм боддог бол нэг 10 мянган жил болж байгаа шүү дээ. За бүр урттаа нэг чулуун муу сүгэн зурмрыг зурдаг бол нэг 30 мянган жил ч юм уу тийм. Чулуун муу хүмүүс амтан амтаа алдаг бол нэг 30 мянган жил болж шүү дээ. За тэгэд энэ хугацаа тэгээ сүүлийн нэг 3 4 мянган жил илүү одоо оюуны юм хүнд анхаарал хандуулдаг гэдэг болсон бол ингээд ярих юм бол хүн төрөлхтөн ер нь ингээд үнэн рүү хамгийн их ойртдог юмыг илүү олон талаас нардаг илүү юмыг за энэ л арай үнэтэй ойрх юм байна гэдэг ганц л аргачлалыг болсон байна л дээ хүн ерөөсөө тэр нь ерөөсөө хилцүүлэг л өөр биднэрт үнэн рүү ойртдог юм баг байх одоо шүүх хурлын юу ч хилцүүлэг дээр л тулгуурладаг шүү дээ тийм шүү дээ нөгөө баримт эсрэг талын баримт тэгээд хоёр талын баримтыг сонсож байгаад харьцангуй үнэн төгсөн шийдвэр гаргаж байгаа. Тэр 100% үнэн гэсэн үг шүү дээ. Яг энтэй л нийгэм дээр яг ингээд олон зүйл ингээд хилцүүлээд ирэхлээр бид нэр арай илүү үнэн рүү орцож байна. Яагаад нөгөө дарангуултай нийгэм, ардсан нийгэм хоёрын ардсан илүү өгчөөд илүү үнэнд ортоод идэв гэхлээр нөгөө хүмүүс ярих эрх чөлөөтэй байгаад байгаа. Юмыг олон талаас нь ярьж ингээд нөгөө тэр нээлттэй байна. Нөгөө яг яс нь хаа нэгэн бэ гэдэг чинь махын олон талаас нь мөлччихэж яг нөгөө нэг яс чинь гарч ирж штеп. Яг тэр шиг ингээд олон талаас нь ингээд хилцүүлэх тусмаа нөгөө зүйлийн үнэн бодит байдал руу илүү их ойртд юм шиг. Тэгжээж бид нэр тэгжээж олон талаас нь хилцүүлж бид нар юмыг илүү олон талаас нь хардаг болно. Олон талаас нь хилцүүлж бид нар илүү рационал те илүү оюунлаг те илүү үнэнд ойртсон илүү хайрцагнаас гарсан тэр сэтгэлгээ рүү ордын болов гэж би боддөг штеп. Юу нэг хүн төрөлхтөнд түүх ингээд түүх ингээд үзээд хахад түүхийн үйл явдлуудыг хараад байгаа тийм. Тэгээ одоохондоо олдсон байгаа цорын ганц нь бол одоо мэтгэлцэн ч гэсэн хилцүүлэг нэг хэлбэр шүү дээ. Мэтгэлцэн дундаас ч л арай илүү үнэн тойрцсан юм. Хилцүүлэг дундаас арай илүү үнэн тойрцдаг тийм. Одоо ингээд шинэ Twitter, Facebook гээд гарч ирж байна тийм. Хүмүүс баян хилцэж байна. А тийм тэр дунд мэдээж ингээд дарамжилсан юу яасан юмнууд явж байгаа. А гэхдээ л хүмүүс илүү үнэн рүү ойртоод байгаа хэрэг. Хэрвээ Facebook, Twitter байдгүйс юм бол бид нар бас ийм хурдтайгаар үнэн рүү ойртдаг, юмыг олон талаас нь харддаг, тэ засгийн газар мазраа ингэж хүмүүжлдэг. Ийм бид нар илүү ухаалаг болоод байгаа хэрэг. Яг үнэндээ Facebook, Twitter гэсэн хүмүүс маш их одоо юу яж ийнэ л та. Одоо муухай л гэдэг. Гэтэл энэ чинь маш хэмжээний хилцүүлэг явж байгаа учраас бид нар илүү үнэнд ордож байна. Илүү юмыг олон талаас нь харж байна. Илүү олон подкастууд явж байна. Илүү олон тэгээ ийм контент хийдэг залуучууд энэ контент хийнэ гэдэг чинь өөрөө дахиад энэ нийгмийн хилцүүлэгт ороод байгаа хэлбэр шүү. Одоо та нарыг нэг хүн гарч ирэх шүүмжилж байгаа шүү.
За энэ хин юу мэддэг гэж юм яриад байгаа. Энд чи ийм юм штэ гэдэргээр тий. Эсвэл зүгээр л нэг нөхөр энэ бол тэнэг гэдэргээр бичдэг юм гээ. А гэхдээ л тэр дундаас чи ингээд нөгөө хүмүүс чинь дахиад дүмэлт хийж байгаас за энэ тэнэг гэж бичиж байгаа юм бол нэг олигтой дүмэлтийг а энэ доотлын нөгөө охин бол буруу аягүй сайн үзлэг гаргацсан биз тээ. Энэ амраач ийм ийм юм юм учраас нэрээ буруу гэж магтдаг юм биш үү гэд боддог ч юм уу тий. Гэх мэтчлэнгэр ингээд хүмүүс үнэн дөрдөд байгаа учраас бид нар илүү хэрсүү Facebook, Twitter гэсэн учраас бид нар илүү хэрсүү энэ social media гарч байгаа гарч ирсэн учраас бид нар илүү юмыг олон талаас нь хардаг болчиход байгаа шүү. Хэрвээ тэр юм байгаагүйс юм би ингээ яриа сууж явахгүй төвшөө юм хийж явахгүй тэгээ магадгүй би гэрте зүгээр галаа түлээд ч юм уу буузаа хийгээ сууж явах гэсэн тий. Хинт хинтээ ч юм олон талаас нь ярих юм болцоо болохгүй шүү. Social media нэр байснараа бид нар яг чиний хэлээд байгаа энэ нөгөө хилцэх хэрэгтэй. Эний чинь бас нэг гаргалыг нь гаргаж өгөөд байгаа юм, болцоог нь гаргаж өгөөд байгаа юм биш үү? Тийм шүү дээ. Тийм. Одоо энэ чинь доор л хилцээч хэлгээд байгаа юм шүү дээ. Тийм шүү дээ. Тийм. Одоо тэр жишээлбэл би яг тэр нүцгэн зургийн би чамд хоёр жишээ хэлээ. За. Нэг нь камертон хамтлаг 1990 онд нүцгэн зураг авсан байх та. Аа. Тэрэн дор сонирн байсан учраас хүмүүс хоорондоо гэр үлдээ яриад өнгөрсөн. Аа. Сая бид нар нүцгэн зураг авахлаа шүү дээ. Хоёулаа нүцгэн зураг байсан. Аа. Гэхдээ тэр нэг нь болохоор social media байхгүй, нөгөө тийм байхгүй. А гэтэл social media байх үеийн хилцүүлэг бол маш өргөн өрөөнд өрнж байгаа хөөх. Хэдэн 100 мянган хүн, сая гаруй хүнийг хамарч тэр хилцүүлэг өрнөсөн. Тэр хилцүүлэг дундаас маш хүмүүс юм ойлгож авч байгаа хөөх. А зарим нь ингээд үгүй хатсан. Тэгээд тэр дундаас чинь зөвхөн бидний тухай биш. Тэр коммент бичиж байгаа хүмүүсийн тухай ойлголтод хүртэл авч байгаа. За энэ хүн ингэж бичгэлэр их муу харагдсан юм биш үү? А энэ нэр тий ёсуртууны талаас энэ чинь нэр бодох зүйл байна уугүй юу? Тэр гэж үрээд тий. Ингээд айгүй олон талаас нь ингээд хүмүүс харж байгаа. Ийм байсан учраас тийм хилцүүлэг өрнүүлж чадчихсан учраас тэр зургийг чинь үр дүнд инж харж байна. Одоо хүмүүс яагаад вайрал болох гээд байна? Яагаад ингээд юмыг ингээд явах гэж байна вэ? Тэр хилцүүлэгт орж анхаарал төртөх гээд байгаа байхгүй юу? Анхаарал төрснөөрөө тэр хүнтэй холбоотой үнэн мөннийг үнэн лүү хүмүүс илүү ойртох. Тухайн үйл явдалтай холбоотой үнэн лүү хүмүүс ойртох гэдэг. Нэг хүн ингээд аягүй гоо шудраг юм ярим уу. Нөгөө наадахсан тэдний сарын тэдний өдөр тэгээл юм усаал явж исэн нөхөрштэй гэл доор нонгод нэг нөхөр гарч ирэл гүүштэй тэр чин тийм юм байсан байхгүй гэл тэгсэн чин доор нэг нөхөр ингээд явдаг штэ. Тэнгүү тухайн хүнтэй холбоотой илүү үнэн рүү ингээд орч. Чамдэр ч гэсэн ингээд аягүй шүүмжлүүд явдаг л байх гэдэг бодвол тэ аягүй их нөгөө ийм олон анхаарал татсан юм хийж байгаа учраас тэ та хоёрыг бол хүмүүс өөдөө ингээд бүр чинээнд нь толтол одоо та хоёрын үнэн рүү ойрцсан байл гэдэг тийм. Тэгтэл энэ байга байдал дээр одоо инженеэс нэг л юмд одоо дүнэлт нь битэр хүссэн шүү дээ. Ямар ч үед, ямар ч тохиолдолд хаач байсан зүгээр өөрөөрөө л байх. Үннэрээ л байх. Тэнд масыг зүүхгүй, дүр эсэхгүй байх нь л өөрөө зүгээр энэ бүх юмний хариулт өгч дг юм байна. Тэр битэрийн амьдрал хоёр дахь амьдрал гэдгийг бол хаач хилдэг. Энийг нуух тусам л нөгөө хилцүүлэг нөгөө юм чи ингээл буруу гэшээд яваад байгаа тийм. А энийг маа гэл анхнаас нь ингээл хилчгэр ингээ цаашаа явахгүй тийм шүү дээ. Оо эн чин ингээл анхнаасаа л нөгөө чиний илгээр ясаа харуулчихаар ингээл хилчлээ шүү дээ. Тийм юм бэ лээ. Аа яг. За чи тэри өнөөдөр яриа болоод бас нилийн за миний хувьд л айгу сонирхолтой болж байна. Яг дөр үзэл бодол таарат яг миний нөгөө нэг хийдэг юмтай одоо ингээд санал нэгдээд нөгөө зорьсон чиглэл рүү ингээд хамт яваад байгаа учраас л маш их баярлалаа танилтай. За одоо би нөгөө түрүүн нэг зурган дээр нэг юу бас нэг асуулт асуумаар санагдсан л та. Зурган дээр тулгуурлаж тэн дээр ингээд нэг хүмүүс ингээд комент хийдэр ингээд ян зүрийн юм байсан л та. Тэгээд ерөн ингээ хараад хаад ингээ энэ яг урлаг мөн үү тий. Энэ ингээд одоо урлаг гэдэг талаас нь бас ингээл одоо хүлэн зөвшөөрөхгүй тэр улсууд л ингээл үзээд ах шиг надад харагдсан. Тий. Тэгэхээр тэр ингээ зургийг үү? Тий, нүцгэн зургийг дээ тий. Тэгээ энэ гоо сайхан мөн үү гэж ах шиг тий. Энэ тал дээр чи ямар хариулт өгөх вэ? Нэгдүгээр бид нар чинь тэрийг нэг урлаг мөрлөг гэж бодчих юм уу? Зүгээр л манай промошн шүү дээ. А тэгээ би одоо бол тэр бол нэлээд урлагийн төвшөнд хүрсэн байна гэж бодож чи. Одоо ингэ сүүл бодох нь санамсаргүй энэ зурм мургийн чинь санаа гэж манай тулгаа гаргаад тэгээ бид нар ингэ дэмжиж ингэ хийсэн. Тэгээд ерөнхийдөө нэг урлаг гэдэг яг
яг энэ урлаг мөн биш гэдгийг яг одоо цагийн хүмүүс бол нэг хилцдэг юм шиг байна. Яг ингээд тухайн үед ингээд хилцэл дуусна. А тэр цаг хугацааны шалгуурын эцэст ингээд шалгараад ингээд үлдээд за энэ бол яалт чи урлаг гэсэн юм байна. Тэгэхээр хүмүүс бүр сүултэнд дүгнэн юм шиг байна. А тухайд одоо чинь Бангкок гэх юм уу амьд байхад бүх хинч зургийн тоодог байсан тийм. Тэгэл нас барсныхан дараа нэг хүмүүс тоодог байсан ч юм уу тийм. Чойн юм гоо ингээд амьд байхад нь аригч нь юугаар нь дуудаал. Одоо шүлгүүд давж гарах шүлэг байхгүй нэ гэдэг чи. Одоо бол тийм мэдээж юу байсан. Гэхдээ тухайн үеэсээ бол давцсан байсан байна гэдэг ингээд хүмүүс хөлийн зөвшөөрдөг ч юм уу тийм. Гэх мэдчлээ ингээд явах бах. Тэгээд гоо сайхан ер нь үүшти нэг юмыг ийм л байх хэвчтэй гэж тэр тусмаа урлагт үл хэлж болохгүй. Энийг л гоо сайхан гэж үзнэ. А энийг л урлаг гэж үзнэ гэж хизээч хэлж болохгүй. Тэгж хайрц гэж болохгүй. Дэрвэд их л юм бол тэр чинь урлаг шүл чинь. А тэгдгүүгээр л урлаг байгаа байхгүй. Тийм юм байхгүйгээр л урлаг байгаа. Тэгэл чи бол кино урлаг юм бол мэдчихлээ. Art House гэж чи кинонууд гэдэг чи тэгэл үзэхээр юу хийцэн юм ер нь. Би заримдаа бүр ингээд зүгээр ингээд хальсан ингээд өөр ингээд ингээд юу муу ягаал зураг мөрөг хийлгэсэн ч гэж байгаа шүү дээ. Нэг төгөлдөр хуурмаар тоглохгүй ингээд суужсна явсна тэрийг аян маяг л зөвөөцсөн ч байх шиг тий. Гих мэдчлэн тэгэхээр тэрийг ямар сэтгэлгээний ямар төвшөнд хийсэн байна. Ямар байна өдр гэдгээс амраал тэр уулаг болох. Би бол тэр яг нүцэн зүрийг бол би нэг амар тийм уулын төвшөнд юм бол бодохгүй яг юм дээр. Миний хувьд бол а яг нийгэм дээр хилцүүл үүсгэсэн а монголчуудын хувьд л тийм байгаа байхгүй тийм а гэтэл дэлхийд чи юу тэр нүцгэн зурнаас чи цаашаа бүр аим би чи одоо яг урлаг сонирхдаг хүний хувьд л ичмээр юм аахгүй тийм чи яг урлаг морлог гэдэг юм яанад энийг гэдэг ингээд нүүн мөр а гэтэл монголчуудын ингээд массын сэтгэлгээний хувьд чи ингээд аим шокийн асуудал үүссэн л гоо энэчнээс бид юу харах хэвчтэй бид нар өөрсдөө одоо урлаг гэж яриад байгаа тэр юмн дээр л бид нар анализ хийх Яг үнэ бидний яг энэ төвшинд явна. Чи яг түрүүнд хэллээ шүү дээ. Бидний тэр зураг дэлхий рүү хэрэг байгаа харуул тэр юу ч биш ээ. Тийм шүү дээ. Тийм шүү дээ. А тэгэхдээ бид нар захын гаруудыг авах болж байгаа шүү дээ. Тэгэхдээ бид нар энэ тэрийг энд вирал болгоод байгаа юм байна. Харин тийм. Энд дээр бид нар анализ хийх хэрэгтэй. Бидний сэтгэлгээний төвшин хаана яваад байна гэдэг чинь л тийм ч аа. А тэгээд бид нар яг одоо ерөнхийдөө ингэ индикаторуудаар мэдчихлээ шээ. Бид нар ерөнхийдөө нэг ийм нөхцөл юм биш үү? Аа. За бид нар одоо дэлхийн бол расизмыг үгүй ядж хаад манай монголчууд бол одоо хүртэл ийм расист те хятад хүнд дур одоо тэр сүүл манай нэг найз хар арстай залуухгүй юу? Ханга. Тий ханга ярьцлага гарсан мөлий. Тэгтэл манай монголчууд ямар амар расист те зөвхөн хар арстай гэлтгүй ер нь өөрөөс өөр байгаа хүмүүс ерөөс хөлийн зөвшөөрдөг шүү дээ манай монголчууд чинь ер нь одоо би олон жил одоо LGBT хүмүүсийн дунд ингээд ажилласан тийм LGBT хүмүүсийг бас хөлийн зөвшөөрөх гэж одоо ч ихсэн чадахгүй тийм ингээд зоддөг нүддэг гэсэн шиг болдог LGBT хүмүүс хүртэл өөрсдөө ингээд тийм хөлийн зөвшөөрч чадахгүй байхгүй заримдаа ингээд тийм тэгэхээр бидний ингээд нөгөө байдал ямар байгаа вэ тийм гэтэл ямар төвшөнд явж байна гэдэг л хаа А гэтэл Европт одоо ингээд хараажтэй ч юм уу хэлж бит юм явж байгаа гэдэг. Тэр чинь бүр айл 60 70-аад оны үед ингээд болоо туулаад өнгөрөөд одоо бүр тоохоо болоод тий. Тийм шүү дээ. Оо энэ гейд байж л байдгийн трансгендер гэдэг нэг юм хүмүүс байж л байдгийн тий. Хэрвэл нэг тоохоор энэ нүцгэн нүцгэн зураг ахуулаад нүцгэн нүцгэн дуугаад дуулаад нүцгэн нүцгэн дуугаа унаад явж байгаа хүмүүс байж л байдгийн тий. Тэр мөр бол нэг тоохоо болцсон асуу. А гэтэл бидний өмдөр чи аягүй шинэ байгаа та. Тэгэхээр бидний сэтгэлгээ одоо тэгээд дөнгөжл затрах шатандаа л явж байгаа нь бол нэг одоо дэлхийн ер бол нэг 60 70-аад оны үед яваад тах шиг шүү дээ. Манай сэтгэлгээ. А гэхдээ яг жоохон хурдан юм шиг. Бид нар чи ингээд нүүдэлчэд болохоор ингээд адаптац тайгуу ордог тий. Адаптац хурдан орно гэхээс нь юмд аягүй хурдан тасна. Юмд аягүй хурдтай ингээд. Энийн аягүй давталтай. Харин тэр нь давуу юм шиг. Тий. Тийм нүүдэлчдийн давуу тал нь тэр юм шиг байна тийм. Одоо тэр хөгшин Европ гээд баруун Европыг яриад байгаа тэр юунууд нь яг үндэ манай Монголоос 50 жилээр төрүүлж яваа гэж одоо тийм судалгаа байтгал юм байна л да. Тэг яг юугаараа одоо яагаад гэдэг юм чинь л одоо чиний наад ярьсан юм дэр чинь л харагтаад байгаа байхгүй. Бид нар хүлээж авч чадахгүй. А тэнд бол зүгээр энгийн юм болцсон байна. Уу энэ нь л өөрөө бид нар тэтрээс 50 жил хоцорсон байгааг л харуулдаг байгаа байхгүй. Тийм. А яг чиний бидэнд төрүүлэх боломж байгаа тийм байга яг энэ хурдан алдаж болохгүй
хурдан алдаж болохгүй байх юм бол бид нар 10 жилийн дараа гэх одоо эдгээр энд өвсөнд очиж байгаа юм бэл. 10хан жилийн дараа шүү дээ. Бид нар энийг зүгээр хүлээж авчих. 90 онд ямар хэлээд байж. Тийм шүү дээ. 90 онд байсан Европ, 90 онд байсан Монгол хоёр одоо ингээд харьцуул үзвэл бас айгүй ойртчиход байхгүй бид нар чинь харьцангуй хурдтай яваад байгаа. Тэгээд тэд нар болохоор бид нар энд өвсөнд очихын тулд энэ улсуудыг хүлээн зөвшөөрөхийн тулд бид нар 70 80 100 жилиг бид нар давсан юм аа. Тийм. Тэгжээж бид нар энд өвсөнд очиж байгаа маа яриад байна. Тэгтэл бид нар тэрийг ерөөсө ота 30 жилийн тий дараа гэхэд бид нар 20 жилийн дараа гэхэд бид нар яаж ийнө? Тийм шүү дээ. Ота багы хаяад чинь амар олон цус ота хүн олон хүний аим ота 9 шүтэн тий Парисын хувьсгал тэгэл ота нөгөө Америкийн үндсэн хуулиас хойш ингээл хүний эрхчлэлийн тухай яриалаас яриалсан тэгэл 1920 20-р зуун гарч иж нэг юм 2 дугаар дайнд дуусчихсан ингээл хүлэн зөвшөөр өгдөл ингээл нэг ойлголцод ирж шít. Тэг чинь тэр чинь 2-300 жилийн процесс шít. Тэг чинь бид нэр тэрийг аюулгүй хурд хугацаанд ингээл явчих жоо. Энийг бид нар алдаж болохгүй юм байна. Энэ одоо энийг би яагаад ийм хурдан яваад байгааг би ховдоо ингэж дүгнсэн шít. Бидний сэтгэлгээ хөвлөн байгаа учраас юм болгонд ингээд их өлтөж цангаа цангацсан тий. Яг энийгээ л юу ч зөксөөч болохгүй юм. Тэгэх юм бол бид нөгөө нэг хурдтай явж байгаа юм маань жоохон тоормс аваад хурдан саачих. Яг энэ үлэн сэтгэлгээгээр л бид ингээд юмд ингээд вайрал болгоод 7 хоногийн болго ингээд ямиг ингээд тэгэл өөрчлөгдөл ингээд яваад байгаа. Тэр 50 жилэр хоторж яваа юмруул улам хурдан төгөх юм биш. Харин тийм тий. Тийч юм шүү. Манайх ч гэсэн бас амар хурдтай явж. Хурдтай хурд. Зарим хүмүүсийн тарих өдөг гүцэхгүй шин тэр ордож. Тий. Ойлгохгүй шүү. Ойлгохгүй шүү. Тэгээд энийг шүүмжлээл тий. Тий, тэгээд л чи амар гоё л та. Тэгээд ийм үед байгаа нь сайн гоё юм байна тий. Аа. За за. За хоёулын подкаст ерөнхийдөө болвол өндөрлөх тийш хандаж байна. За тэгэхээр төгсгөлийн хоромтч гэдэг юм уу? Төгсгөлийн энэ цаг хугацаанд бас нэг арай нэг өөр сэдвэр бас нэг яриад дуусхвал ямар вэ гэсэн бодол төрж байна. Тий. Тий. Бас ингээд нэг яг хөө өнөөдөр яг хөө энэ нэг хайрцгэлсэн сэтгэлгээнд дэр Twitter бол фокус авч ярьлаа. Аха. Одоо тэгвэл нэг энэ аюу их залуучууд яг үнийг хэлэхэд бид хоёроос бас асуудаг, бас та өхнөөс ч бас асуудаг баг. Одоо ингээл 10 жил одоо бидний хараа бол 10 жил шүү дээ, тий. Энэ 12 жилээ төгсөөд яг үндэ аюу олон залуучууд ингээд нэг би ямар мэрэгжилтэй болох вэ гэдгийг мэдэхгүй төгсөж юм. Тэрийгэ сонгож тийм одоо үзэл бодол нь тогтоогүй төгсөж байна. Энийг бол би шууд юутэ буруутгаад байна. Тэр хүний хүүхдийн буруу гэж би бодохгүй. А энийг болохоор би бол шууд тэр багштай тэр боловсролын системтэй би бол буруутгаад байгаа байхгүй. Энэ суур боловсрал гэдэг чинь тэр хүүхдийг төгсгөхд тэ а энэ өөрийгөө ямар мэрэгжилтэй болсон маш тодорхой болгоод юу хүсэж мөрөөдөв тодорхой болгоод тэгээд төгсгөх ёстой болов гэж би бодоод байгаа хөөхгүй. Одоо миний яг сүүлийн 7 жил амьдэрсэн Европт бол тэгдэх юм биш. Маш тодорхой болгоод тэгээд тодорхой болгоод төгсгснээхэн дараа би энэ хөөгтөд одоо боловсрол эзэмшүүлсэн байна гэж багшин дүгнэлтэнд хийгээд төгсөгдөв юм биш. Тэгтэл яг 10 жилээр төгсөөд дуусахад ямар мэрэгчлээ сонгохооч мэдхгүй, юу өсөж мөрөөдөд байгаач мэдхгүй зүгээр ингээ ангааж үйжгаад төгсөөд одоо яах вэ гэдэг айгүй их залуучууд асуугаад байна л да надаас төлгөөнөөс танараас ч бас асуудаг байна. Тэр энэ тал дээр чиний байр суурь энэ боловсролын систем энэ залуучууд ийм ангаагаад байгаа сэтгэлгээ энэ дээр сургуул соёлгүй юм шүү дээ. Энэ дээр чиний бод юу вэ? Тэгэд яг сургуулаа хайсан хүний хувьд хэлэхэд ерөнхийдөө бол шууд 10 жилдээ төгсөөд их сургуульд орох нь зөв юм уу буруу юм уу гэж би бодсон нэгдүгürt. Тий. Аа хоёрдугаарт ер нь бас нэг академик одоо юм бас надад хэрэгтэй ч юм уу бол бас заавал их сургуульд орох шаардлагагүй юм гэж бодсон. Аа зүгээр хамгийн гол нь нэг юмд асуулт тавьдаг тэр сэтгэлгээний хэм маягийг сурчгал юм бол ер нь хүн ер нь хаа газар юу хадгүй юм шиг санагдчих чинь ингээд юмд ингээд асуулттай одоо ер нь бол би ямар ч газрын ерөнхий боловсруулалтын систем бол жоохон итгэл муутай ханддаг юм ер нь бол ингээд төрийн зардалар тий тэгэл төр бол өөрөөх бол үнэ сурталыг л нөгөө хүмүүст л шахах штеп тэгэл тэр чинь манай Монголын боловсруулалтын системийг би бол нэг ойрын хугацаанд бол сайжирчин гэж боддгүй тэгэхээр одоо аймаа л бод өөр одоо хэлэх юм байхгүй хүмүүст минь гэдэг подкаст үз гэ гадна одоо тэр чинь тэргүй интернет ийм гоё болсон байгаа тэр багш нараасаа давж сэтгэх
өчнөөн боломжинд чамд 6-700 мянган төгрөгөөр цалин аваад хичээл зааж байгаа юм бол мэдээж үргэх юм. Тэрнээл таарсан хүн байгаа шүү дээ. Одоо 2-3 сая төгрөгийн цалинтай хүн биш. 2-3 сая төгрөгийн цалинтай хүмүүс чинь компани компанид ажилдаа ороод шал өөр чиглэл рүү яваад өччихөж байгаа. Тэгэхээр өөрөө өөрөө бодоо, амь бодцгоо. Тэ энэ нөгөө нэг арай өөрөөр хардаг тэр нэг сэтгэлгээний хэм маягт суралцаа. Тэг юм бол тэр дараа дараагийн тэр мэрэгчлээ сонгох тий тэр юм чи илүү амар болдгийн болов л гэж бодож байгаа. Тэгээд илүү бие даасан бол илүү тийм нэг ингээл масыг дагаж өгдөг тий бүгд их сургууль оронгууд бөөнөр ингээл шажинжч бол их сургууль мөрөнгөл тий тэгээд нөгөө их сургуулийн багш магч нар нь ч гэсэн одоо би зарим багш магч нарыг хахлыг бүр санаа зовдөг шүү дээ. Тэгин хүмүүд яаж их сургуулийн багш гэж хэлж чадж ийнэ гэж бүр ингээд наад захын логик байхгүй тий академик юм чи өөр логик төр сургууль суулдаг шүү дээ. Одоо энэ академик болж байгаа. Логикийн наад захын мэдлэг байхгүй, байнга логик алдаатай ярьдаг тийм. Ийм хүмүүсүүд яаж энэ хүмүүсийг заадаг юм бол хэл ингээл айгүй яс суртгууд энэ ингээл ном момого яснаар дүмгэн жаргаж байгаа шиг тийм. Тийшсэн хүүе багшаа та энэ манай сургууль чинь дүрмтэй биш тийм. Яагаад та дүрмөд авахгүй байгаа юм бэ гэхэлэр цууж муугаал тийм. Оно моног ин яадаг тийм бүр ингээд хатаа байд юм билий бүр. Би чи өөрөө бас нэг тиймэрхүү бала бала юм дундуур яваад үтцэн хүн уулзрас бас мэдээд байгаа хөөхгүй. Тэгэхээр ерөнхийдөө яг шууд яаран тийм ингээл ийм мэрэгчлэлтэй болоо тийм боловсралтай болоо гэхээсээ илүү зүгээр ингээд нэг юм бодоод сурчих хэстэй юм шиг ингээд тийм ер нь ийм ингэж явах нь зөв юм уу бүрэн? Би үнэхээр академик хүн болох гээд байгаа юм уу? Эсвэл зүгээр дипломтой болохлээр ажилд ордог гэдээ орох гээд байгаа юм уу? Яг одоо бол би одоо чинь диплом байхгүй. Гэтэл би чи одоо ингээд дандаа ажилласан түүх харахад дандаа олон улсын гадны компаниуд ажиллаж байсан мэн. Надаас хинч диплом асууж байгаагүй. Би оюутлагууд хүртэл ажиллаж байсан. Оюутлагууд бүр олон нийтэд харилцаалдан. Оюутлагууд хүртэл надаас диплом асууж байгаа шүү дээ. Би хинэрч одоо юу одоо арын халам малгаар урж байгаагүй. Нэгч компани. Гэхдээ л хүн ингээд нөгөө ер нь юмыг аюулгүй сайн хийж чаддаг болно гэдэг ингээд өөртөө итгэдэг явах юм бол тэр диплом нэг мэдхгүй надаа хэрэгтэй юм санагд. Гэхдээ үнэхээр сайн боловсралтай газар тий. Чи үнэхээр академик эсвэл бол үнэхээр тэр зүйлээ ингээд сурж мэдмээр бол харин цаашаа явах хэрэгтэй. Сурах хэрэгтэй, их сургуулиуд сурах хэрэгтэй, багш нартайгаа маргалдах хэрэгтэй, асуултууд тавих хэрэгтэй, толгойгоо ажиллуулах хэрэгтэй. Тэгэл юм. Яаран нэг ингээд мэржил зэрж сонгох гээд байх хэрэггүй л юм шиг санагдаад байна шүү дээ. Тэгээд бурууч биш магадгүй шүү. Дахиад миний ярианд дахиад шүүлтүүртэй амд. Яагаад гэдэг асуултыг тий. Миний юу шүү дээ. Миний л экспириенс ахгүй. Гэтэл ер нь манай Монголын их сургуулиуд хэцүү шттэ. Манайхан тэр дэс мэн улсын их сургууль нь бол одоо би ингээд айгүйх оюутнуудтай харьцдаг хөхгүй. Тэр багш магч нарын заасан юм юм ингээд хараал тий. Тэгэхээр тэр нэг сургалтын албаны хүмүүс хүмүүсийн тавьж байгаа шаардлага оюутнуудтайгаа харьцж байгаа харьцаа марцаа яг 2000 онд надтай яаж тий хүнлэг бустэй нэг юм энэ бацаа энэ хүүхдтэй яаж л яаж харьцвал харьцсан чи яа гэсэн нэг тийм хүнтэй хүн бишээр харьцдаг харьцаа одоо бол байгаа юм л манай муус те би бол муусыг бол хэлдэг мэдэхгүй тэр хүнд хичээл заагаад байгаа юм уу цэцэрлэгийн багш нар байгаа юм тэр нь ойлгох төвш надаа тэгээ тийм сургуульд орох гэж одоо яраадах шаардлага байна уу гэтээ мэдээж бүгд биш л те гэтэл ер нь манай муусын тэр сургуулийн албауд бол ер нь бүгд ер нь нэг тийм дийлэнхтэй мэдээж тэр дунд нэг ганц хоёр хон гайгүй байдаг баг гэтээ ер нь дийлэнхтэй хэцүү штеп. Мм. Багш нар ч гэсэн мэдээж тэр дунд чинь сайн багш нар байгаа. А гэтэл дийлэнх нь бол бас хэцүү шүү. Хэцүү хэцүү. Би намайг ингэ ярьлаа бүгд одоо их л муу хэлэх байх. Гэтэл хэцүү. Мм. Би нөгөө шивэдэд нэг юм харсан шүү. Өмнө харж байгаагүй юмыг харсан. Тэр нь юу вэ гэхээр их сургуулийн багш нарыг сургууль нь өөрөө 5 жилээр гэрээ хийж авдаг юм билээ. Тэгээ 5 жил та одоо манай сургуульд багшаар ирж байгаа 5 жил тэр хичээлээ заа. 5 жилийн дараа таныг ингээ ажлаас ингээ гаргаа. За одоо та өөрийнхөө заасан юмдаа аптитийг өөрийгөө боловсруулчаад дахиад бидэнтэй гэрээ хийгээрээ тийм шүү дээ. Үгүй ингээч тэр чинь яг цаад утгаараа тийм сураад байгаа оюутнуудаа бодоод байгаа юм. Яг үүндээ тэр багш одоо ингээ манай ингээ сургууль би болохоор хөвдөө хийгэж утсан байхгүй. Хамгийн хөгшин багш, хамгийн бууралцгатай багш, хамгийн бест багш гэж боддог байсан бол Монгол зэргээр шүү дээ. Хэн биш юм бэ лээ?
Тэгээд тэр чинь уурцлаараа таны одоо ингээд зааж байгаа системи чинь одоо энэ байгаа байт. Эндээ апдейт хийгээд тэг шинчлээд ирээд бидэнтэй дахин гэрээ байгуулаарай. Тэгээд хүссэн үсэг мундаг багш байсан чинь ингээд явуулт. Би нэг ч юм нэг гойч. Би их сургуульд би 5 жил сурсан байхгүй геофизикийн чиглэлээр. Тэгээд би чинь физикийн ингээд юм шүү дээ. Аа. Манай багш урж ирэл нэг юм ном ингээд чэжвчэг хэлгээл. Уншчихвал чэжвчэг хэлээд. Аа. Тэгэхээр би чинь яаж байгаа бичиж барихтай жоохон таарах юм гээд бичүүлээд тахлаар хүүний чи физик хичээл тэгээд тэр зүгээр бүр ингэ семинарынхаа хичээл дэр ингэ нэг багш жишээл чийж бичүүлээд тахлаар тэгээд манай ангийн хүүхдүүд юу ч дуурахгүй л би ингээд гараар багшаа энэ доор Canon гэдэг нэг юм гарцсан байл наатах чин Canon доод бид нар уншиж болохгүй мó нэг удаагийн нэг нүүр юм чи 50 дөрвөл Canon болж байгаа шүү дээ 50 дөрвөл Canon доод уншичаад Тэгэд энэ цээж бичиг бичдэг цагаараа хэдүүлэн тэр унсан юм хоорондоо ярилцчих болохгүй юм багшаа гэдэгхгүй. За. Тэгвэл чи манай багш намайг гарч ирж байна. Тэгээд арэ зүгээр цааш цээж бичгээ эргүүлээ. Тэгээд зүгээр одоо ингээд нэг яаран энэ их сургууль орох гэдэг хүмүүс би хэлэхэд та нараас илүү мэдээлэл багтай. Магадгүй зарим нь та нараас баг мэдлэгтэй тийм хүмүүсээр зүгээр л диплом авахын төлөө тийм газар сурах юм ихэр хэрэг байгаа мүгүй гэдгийг өөрөөсөө зүгээр асууж суугаа. Зүгээр рационал байдлаар өөрөөсөө асууж суугаа. 600 сая төгрөгөөр тий. За магадгүй хамгийн дээдлийн багш нь сая 200 сая төгрөг авдаг их сургуульд тий. Тийм цалин авж байгаа. Тэр цалин гэдэг чинь тухайн хүний мэдлэг л хэмжээ шүү дээ. Тийм хүн ингээд чам хичээл зав. Тэгээ магадгүй зарим нь YouTube хэрэгэлж чаддгүй тий. Зарим нь хизээч Positive Mongolia-гийн подкастыг сонсож байгаагүй тийм юмны олон талаас нь эргэлцүүлж үзэж байгаагүй тийм хүмүүсээр чи тэгж их 4 жил тийм 4 жил гэдэг чинь хүний амьдралын их хугацаа шүү. Бас их хугацаа шүү. Чи боддоо. Одоо чи цаашаа за 18-тай үл их за нэг хүн за манай Монгол иргэдийн нунд нас 60 гэд бодоход тийм чи амьдралынхаа одоо үлдсэн амьдралынхаа 1/10-ыг чи тийм хүмүүсээр юм заалгаад өнгөрөхөд чи бэлэн байна уу? Тэрийг бодорой. А тэгж чи бодож чадчих юм бол чи ямар нэгэн мэрэгжил сонгох монгох юм бол чамд өөр аяанда ингээд мангар easy ороод тий. А тэгэхгүй тэгж бодохгүй оо өстө дипломтой л учруул мэрэгжилтэй болно гэж бодоод тэгээд чи тийм хүмүүсээр заалгаад тийм сургалтын албаар яваад за тэгээд тийм төлбөр төлөө тий. Одоо манай төлбөр чи одоо бүр инээдтэй шүү дээ. 2 сая төгрөг гэдэг чи одоо баг манай цэцэрлэгийн манай охины цэцэрлэгээс хямдхан төлбөр байгаа хөөхгүй. Цэцэрлэгээс хямдхан төлбөрөөр чи тийм юм их боломжсрал олон гэдэгт чи үнэхээр итгэж байгаа бол тэгэл одоо чиний өөрийн чинь одоо асуудалтай гэж хэлээ. За чи тийм хэмжээний хүн байна л гэж өөрийгөө бодчих тий. Чи 2 сая төгрөгөндөө таарсан тий 900 сая төгрөгийн багшаар таалах тэр одоо мэдлэг заалах тэр хэмжээний хүн байна шүү гэдгийг чи өөрөө бодчих гэж л хэлээ. Йо гах. Йо төгсгэлт нь чи өөр ингэ намайг хүртэл ингэ бодолд орчих хил. Би үл эргээгээд нөгөө сурсан сургууль төлсөн төлбөрөө бодоод эхэлж байгаа байхгүй. Йо за ийм л байна да. За баярлалаа. Өнөөдөр ингэ дуусгая. Тэгвэл л одоо ингэ амраатайгаа цаашаа ингэ ярихаар би хүртэл өөрөө нэг жоохон эморчлоод байна шээ. Би ч одоо байна эморууд явчихдаг шүү дээ. 5 жил тийм сургууль сурсан юм чи. Тэгээ ям орчих гээд тахи. За за. Аа тэгээ яг хуу найз нь бол чамтай дахиад цааштай нэг гоё хоёлын нэг сэдв авж байгаа гэдэг. Подкастууд хиймээр нь яг үнэндээ. Энийг сонсож байгаа усууд ч бас нэг тийм бодол байгаа. Гэтэ энэ бол яг үнэндээ ингээд нэг чамааг сурчлах гээд ингээд нэг тийм сурчлагын юм гэдэг битээ өнцгөөс нь хараарай. Зүгээр л битээр мэдсэн, харсан, сурсан юмаар та бүхэнтэй хуваалцан шийрлэх юм. Зүг биз дээ. Би энэ байр суурин дээр чамд ийм санал тавиад байна. Тэгээд яг юм амьд ярьцлах гэж байгаа гоё болд юм тийм яг ингээд тийм хоёул чинь өөрөө компьютерийн дандаа компьютерийн цанаас явна гэсэн одоо чи яг ингээд бүрийг амьд ярьхлаа бүр гоё бол тэгээд нэр нь амлаг юм бол арай л амлаа гэж амттай үстэй гэх. За зөв ингээд дуусхий. За ингээд дараагийн подкастаар бүгдээ бас хамтдаа сайхан ярилцъя сэтгэв хавж байгаа. За баярлалаа.